хороолын иргэд төв зам руугаа орж чадлагүй хотгон дотроо төгжөх болжээ. Тухайлбал туул голын иргэд дагуу баригдсан River Garden, Han Hills, Marshall Town зэрэг орон сууцны хороолууд юм. За бид энэ асуудлаар цуврал мэдээлэл бэлтгэн хүргэж байсан. Тэгвэл хотын дарга эдгээр орон сууцны хороолуудын гарцыг нэмэгдүүлэх хугацаатай үүрэг өгсөн. За хэдийгээр хатуу хөл хараа тогтоосон ч энэ ажлууд явагдах ёстой гэж үзэж байгаа юм. Үндэсний цэцэрлэг төрлөнгөө баримт талд байрлах Маршал тауны орчсон суугчид төв зам руугаа орж чадахгүй хотгон дотроо төгжрдөг учраас энэ хэсэгт гэрэл дохой байршуулжээ. Гэсэн ч төгжрлийн асуудал бүрэн шийдвэрлэгдэв гэнэ. Шалтгаан нь уг хороолыг тойруулаад том цемент ашаа сутгачихсан. Түүнийг нь буулгаж орц гарц гаргах эрх нь хуулиар хориот тайна. Тэгвэл яг үүнтэй ажил нөхцөл үүссэн хэд хэдэн орон сууцны хорлого маа. Тухайлбал King Tower, River Garden, Han Hills, Times Square хотны орсон суугчид хотгоо оролдоо төгжрөх болжээ. Уг нь хуулиар бол усны сав газар улсын тус хамгаалалтын нутгийн хилийн загт орон сууц барих зөвшөөрөл олох боломжгүй. Гэвч хинний дарга нь ар үрийн хаалгаар уг газарт зөвшөөрөл олгочихсон. Барилгуулсан компаниуд нь цемент ашааны нэг хэсэгт ганцхан гарц гаргасан болоод хурдхан шигэл зарж борлуулаад арилаад өгчээ. Эдгээр хотгонд амьдарч байгаа иргэд зүүн тишийгээ гарах ганцхан гарцтай өглөө оройдоо энэ замд хүн машинтайгаа хөвчөрдөг нэ. Хотхоносоо гарах гэж хамгийн багадаа 20 минут зарим тохиолдолд 1 цаг хүртэл хугацаагаар бөглөрөх болжээ. Ийхүү олон жил шийдвэрлэгдэг байсан орц гарцыг нэг чиглэлийг хотонд аргав гэдэг нэ. Та нар энэ дээр зүгээр төлөвлөлтийн дагуу ашиглаж орон сууцны хороолол байна. Та нарын өмчлөх газар энэ биш. Та нар улстай гэрээ хийж 15-30 жилийн хугацаанд бид нар та нарын биднэрийн мэрэгчлийн улсуудын төлөвлөлтийн дагуу та нар энэ дээр орон сууцны хороолол төлөвлөлт барих хэрэгтэй. Одоо хойтлоо 2000 айлын орон сууцаа хар. Нэг сургуул байхгүй. Хоошо хэдэн гарцтай байгаа? Нэг гарцтай. Зүүн тишээ их тэнгэрийн ам руу гардаг гац руу баг наа дотроо гэрлэн дохоотой 2 цаг болж бөглөрч гардаг. Тийм биз? Тийм ийм төлөвлөлт байт юм. Энэ болохоор үндсэн төлөвлөлтөн дээр болохоор хойшоогоо гарцтай. Тэ тэрийг хий. 5 гарцтай байх гэхэд бол байгаа. Тэрийг хий. Ойлгож байна уу? Тэрийг хий. Тэр мөнгө зөнгөө байдсан бол тэр энэ тэндээсээ гаргаад тэр нэм даваа тэдээ тэр гарцуудаа гарга. Одоо энэ газар хөдлөөд байгаа. Гал гаруул юу болох вэ? Газар хөдлөл юу болох вэ? Хуулиар орон сууцны хотгоо хороолыг тойруулж ямар нэгэн хашаа хайсаадах нь хориотой. Гэвч нийслэл баригдсан одоо баригдаж байгаа ихэнх орон сууцны хороолууд нь хууль төрчин хашаа хатах сорьно. Оршин суугчдын хувьд зарим хэсэг нь аяд тухтай байдлаа бодож хашаа хайс. Оршин суугчдын хувьд зарим хэсэг нь аяд тухтай байдлаа бодож хашаа хайс хатахыг тухайн барилгын компаниас шаарддаг. Гэтэл нөгөө хэсэг нь ганцхан гарцаар орж гарах нь хүндрэлтэй учраас орц гарц нэгдүүд хүсэлтийг тавьдаг нэ. Ингээд орц гарц гаргах гэхээр хувийн компани өмчөд халдах эрх нийслэлд байдгүй учраас гацаанд ордог байх юм а. Үүний хамгийн сонгодог жишээ нь Маршал таван утх юм а. Уг нь энэ хорол нийслэлийн ерөнхийлөгийн туснаар бол 3 гарцтай байхаар төлөвлөгдөжээ. Гэтэл өнөөдөр хувийн хөвшлийн зам дээр хөдөлгөө явуулах боломжгүй гэдэг шалтгаанаар ганцхан гарцаар хөдөлгөөний урсгалыг үргэлжлүүлж байна. А энэ замыг өнөөдөр ишээ хурд ямар өртөг зардлаар үрсэн юм. А урд талд нь номон ямар өртөг зардлаар үрсэн юм. Тэрнийх нь одоо ишээ мөнгө төгрөгтэй холбоотой санхүүжилт нь одоо ишээ байхгүй гэж байгаа бол энэ төрөүний гарц огшисэн том газраас нь тэр компаниуд нь үг. Айлын одоо энэ аюулгүй байдлыг нэг бол бодох ёстой шүү дээ. Энэ өмнөхөр одоо зовлонтой газар. Одоо сая гарч ирсэн бид өнөөдөр харж байгаа. Одоо өглөө ороод энэ чинь битүүл өгчээ. Нэм даваагаас болж байгаа. Экогийн нэм даваагаас болж байгаа. Зай. Тэгээ тэр компанид руу бичиг өгөөд яаралтай бодоод энэ хоёр юугийн нээгээд орц гарцыг нээгээд аа тэгээ хурд компанид бол тэр газраас нь үг. Үнэхээр мөнгө гаргаж чадахгүй гэж байгаа. Тэр номд нь бас газраас нь үг. Тооцоо дүүцүүлэх аргаар. Хан хэрэм мэт хашаа босгосон эдгээр хотгон хороол орчимд гай болж газар хөдлөж гал усны гашуун зовлон тохиолдвол хинч хариуцлага хүлээлгүй зүгээр л өнгөрч хэн хүсэл бий болжээ. Уг нийслэл эрдэмтлүүлэгчийн хурлаас ямар тохиолдолд хашаа барих вэ гэдгийг нарийн тодорхой зааж өгсөн журам гаргажээ. Гэтэл өнөөдрийн журмыг хэрэгжүүлдэг төрийн байгууллага хувийн хөвчлөг гэж алгуунаа. Дуртай нь хашаа атгахчихдаг, түүнийг нураагаад орц гарц гаргахыг гэхээр аж ахуйн нэгжүүд нь шүүхт хандчихдаггээд асуудал үүт юм бэршээл үүсгэж байна. Коронавирус талбарын улмаас улсын хэмжээнд танхимын хичээл